Шалгалтын болсон байгууллагуудад сүүлийн 3 сард өсчнээр өсөө тоглуулж хохирсон иргэд багахгүй хандсан байна. Энэ мэдээлэлд үндэслэн өсчин гоо сайхны салон салбарын нийт 67 байгууллагад шалгалт хийжээ. Мэргэжлийн түвшинд үйл ажиллагаа явуулдаг салоонуудын хувьд зөрчил бар гараагүй бол нийслэл хотын хаа сайгүй нээгдсэн жижиг өсчин газруудад маш олон зөрчил илэрчээ. Хамрагдсан нийт 67 газрын тал хувь нь олон талын зөрчилтэйгээр үйл ажиллагаа явуулдаг гэжээ. Харин өсчин гоо сайхны цэгүүд зарим төвийн системд холбогдоогүй, жишээ нь одоо бохир цэвэр усны шугамын сүлжинд холбогдоогүй газруудад ариун цэвэр эрүүл ахуйн нөхцөл хангагдаагүй, мэрэгжлийн үнэлэхгүй үйл ажиллагаа явуулах зөвшөөрлөг дүүргийнхээ үйлдвэр үйлчилгээний хилцээс одоо энэ үйл ажиллагаа явуулах гэрээг аваагүй, хугацаар нь дуусаад сунгуулаагүй, ажлын байрны стандарт норм нормативыг хангаагүй чадгаа байна. Хангаагүй да баг тоног төхөөрөмж хуучирч хоцрогдсон шинжлэх ухааны байдлууд одоо энэ өсчин гоо сайхны цэгүүдэд одоо их илэрлээ. Энэ бол энэ захын хороолол, гэр хороолол. За тэгээд одоо яг алстуу байж байгаа ийм газар байж байгаа нэг суудалтай. Ийм өсчингүүд бол үнэндээ одоо байдал маш хүнд байна. Тэнд стандарт үнэндээ одоо мөрдөхгүй байна. 30-45 хоногийн сургалтад хамрагдсан хэн нэгэн нийслэлийн хаа нэгтээ жижигхэн өрөөнд санал тавьснаар өсчин үйл ажиллагаа явуулах эрхтэй болж байгааг дээрх байгууллагууд шүүмжилж байна. Ингэж үс засах эрхтэй болсон хүн хүний тэргуүнд хүрч чанаргүй бараа бүтээгдэхүүнээр нь өсийг нь хордуулж байгаа тохиолдол Баянзүрх дүүргэдэл гэхэд 10 гарч тус нийгэмлэгт албан бичгээр гомдлоо илэрхийлжээ. Мэрэгшээгүй өсчнэр өсөө тоглуулахгүй байхын тулд иргэд өөртөө орсон өсчний газартаа хяналт тавих шаардлагатай. За таны өсийг засах энэ хүн мэрэгжлийн үнэмлэхтэй юу? Ажиллах орчин нөхцөл хэрэглэх багц нь чанарын шаардлага хангаж байна уу гэдэгт иргэд өөртөө хяналт тавьж хариуцлагатай байх хэрэгтэй гэж тэтгэлж байна. Харин бид хэд хэдийн иргэнээс хяналт тавьдаг эсхийг нь тодорхой харж үзээгүй шүү дээ. Ерөөс үздэг тий. Шууд л оролцох чинд оролцсоочдаг ш. Гэчир гөтөрнөөс ирсэн болохоор сарда нэг удаа хөөгдөг дээр ирдэг. Тэгэл зүгээр орол суулал ерөөс юм юм шиг үздэг ш. Ер нь харж байгаагүй. Гэхдээ өөрсдийн гэсэн очдөг одоо салонт ш. Ер нь найдварт очдог газар те. А салон болохоор салонууд бол чаддаг юм аа. Зүгээр одоо энэ тент юм болон тохонд байгаа газрууд бол ер нь бас хэцүү шүү дээ. Хоёр он солигдох мөч төхөж хүм бүр шинжилийн арга хэмжээнд оролцож байгаа энэ үед иргэдийг бүр илүү сэрэмжтэй хариуцлагатай байх хэрэгтэй гэж тэд үзэж байна. Усны бодаг бодсон байгаа юм л да шулуун хэм. Тэгээ тэргээр бодаад хийсэн юм хүний ус нь одоо монцорч унаад доошоо тэгээд эмэгтэй хүн ингэсэн гомдлоонд ирдсэн байна. Энийг бол бодтер харуулсан зургууд. Хамгийн гол нь биднээс сэмжил одоо шинэ жил болох гэж байна. Одоо эмэгтэйчүүд одоо эрэгтэйчүүд маань ч гэсэн одоо энэ өсчин гоо сайхны газраар хөшлүүлж байгаа. А ийм учраас энийг одоо бас манай хүмүүс анхаараач. Чанаргүй хямдхан бүтээгдэхүүн хэрэглэж орчин нөхцөлдөө өөртөө анхаарч чадахгүй байгаа өсчтөд түрээсийн дарамт бий гэдгийг Монголын өсчин гоо цэслэлтийн холбоо баталж байна. Улсын хэмжээнд байгаа бүх өсчний газруудын 90% нь түрээсийн газар ажиллаа явуулдаг. За сарын түрээсээ төлөхийн тулд аль болох хямд хэрэгсэл ашиглаж байгаа тэднийг 100% буруутгах аргагүй болж байна. Ямар ч та жиргэн та өсөө цэслэлтэд ядаж өсчнийхээ мэрэгжлийн үнэлгийг шалгахыг танд зөвлөж байна.